Машиныхаа үсэг хэзээ хэзээ. Аймаг маймаг явах болохоор тоглоомтой хийгээ явж Хадаг авчихсан шүү. Хэнд авах гэж Тэгсэн чинь шагаад ээж нь хадаг авах чинь цайны айд бол гэж хэлэхгүй байгаа гэдэг. Хийхгүй. Юу хийгээд байгаа ээж. Хадаг авах хэнд гэдэг. Тэр өөрт нь хадаг хэрэггүй тодорхой байсан. Шагаа хүүхэд ээж нь хадаг гэдэг хэлэхгүй яаж авах вэ? Миний галаас нааш нь тавьсан колоосоо авчихсан. Энэ дээр нэг юм тавьчихсан байна. Хамаатан дүү нараас том үүрэг даалгавар ирсэн. Сайн цаг маань эхэлжээ. Бид нэг төр гараад бас сайн цагийнхаа ёс гүйцэтгэлийг бэлтээе. Тэгээд 15 минут бол хэлээрээ 20 20 минут юм уу? Том том. Хоол идэх хүмүүсийн хувьд хоол идэх. Тэд нар хоол идэх. Хоол идмээр байна. Уншиж юм уу чи? За чи одоо нөгөө чашил гийч маань хаач уу? За ороод ир. Ороод ир гэсэн бас. За. Төрийг дарагч гал морин жилийн харван тэргүүн сарын шинийн 15-ны бэлэг сайхан өдрийг төвшин сайхан бэлэг дэмбэрэлтэй өдөр хэмээн уулыг давж ус мөрнийг гатлан зорж ирлээ бид нар. Нар сар хийсэн энэ сайхан өдөр өргөө хотолцоороо хамт олон та бүхэн сугалж ах дүү нараараа биднийг хүртэж хүлээж авсанд талархаж байна. Өргөө цагаан гэрийнхээ хойморт тухлан суугаа Отгонбаяр танд энэ сайхан өдрийн мэндийг хүргээд гэгээ энэ сайхан өдөр маань бэлэг дэмбэрэлтэй учрал ерөөлтэй өдөр юм гэж тогтоогоод алс холын бид нар хүрэлцэн ирлээ. Энэ сайхан өдрийг минь бэлэгшээн хүлээж сугалсан та бүхэндээ талархаж байна. Эрээл бололгүй Эрдэнэ сувд танайд байдаг юм байна гэдгийг таньж мэдлээ. Эв нийлэх мөнгөн эрдэнэ манайд байна гэдгийг та бүхэндээ айлтгаж байна. Энэ хоёр эрдэнийг нийлүүлэх юм бол жаргалын бум болно гэж бид бэлэгшээн өнөөдөр хүрэлцэн ирлээ. Ингээд эрхэм ачтай буянтай ээж минь та гахай жилтэй Цэндавиш охиноо үхэр жилтэй есөн эрдэнэ хүүгээ бар жилтэй Мөнхтэргэл охиноо бурхан тэнгэрээс заяаж би хоёр бяцхан гүрээ хонь жилтэй баасан соргинтой амь нэг нэг гал олгож бадраануу хэмээн чимтэй малынхаа шингэн сүүг алд цэнхэр хадагтайгаа өргөн барьж байна. Энэ бүгдийг минь гал булан тэнд бадрааж өгнө үү гэж хүсэж байна. Та минь энийг болгоож хайрлана уу. Хайж байгаарай одоо түрүү уг нь цай сүү ууж өгч би хандан ээж гэж яриад байсан. Хүүгээ зөвшөөрч гэж ойлгосон шүү дээ. Одоо тэгээд хадам ээж минь одоо энэ хүүгээ бодоод үрсээ бодоод За яах вэ? Ямар ч байсан өрхийн тэргүүн танд энийг барьж байна. Та болгоож авна. За бурхны Энэ хүү тэргээр Шууд авдаг байна. Бурхны дээр ийшээ унш. Нэг цай гаргах. Цайнхаа шөнийхөө цагийг өөд нам. За тэгнэ. Яа. Чи хаа. Нааш нар болчих гэж. Харин хэдийн бэ одоо эднийхийг авах юм уу? Байж гэсэн чи байж мөрөө телевизийн дураа хараад айхтаа харлаа. Надад нэмэр бол. Энэ дурантай чинь ер нь бас хэцүү биш үү те. Ба гэж болохгүй. Их буянтай буян. Сайн дээ. Гарч чичрээд манай хамгийн Буцаад нэг бас явсаар сайн За. За за. Энэ хоёрыг гоё. Тэр том аваад ийш нь ийш нь тавьчих. А тэр явчихсан юм уу те? Сүртэй шүү дээ. Их газартаа татагтсаар Өндөр сандал дээр сууж сүрдээ суух байлаа ингээд дараа. Тэгээ шалжиж сууж байгаа гарч шүү. Тэр сандалаа 90 50 сууж байгаа. Юу болж байгаа? Одоо энийг засах. Нээрээ одоо тэгэх хэрэгтэй байна тийм. Одоо ярьж ирсэн одоо тэг иргэн бараг хүртээд байгаа юм байдгүй. Бүр орой харанхуй хийж явсан. Авахгүй байгаа чинь аягүй хэцүү юм билээ. Би бас нэг хоёр гуйлганд яваад. Чичрээд байд юм. Үгүй сүүлдээ бүр байд суух газраа олохоо байлаа бүр сандардаг юм бил. Азаагийн эхнэрийг гуйсан чинь нөгөө чинь уул нь бүр намайг сайн мэддэг бүр хүлээж хүлээж багш байд. Ганц би гаргаа. Аа байж ээ гэдэг шал өөр юм яриад. Энэ хүмүүсээ Би аягаа оруулж ирэв. Найргийг нааш нь болохгүй. Энэ одоо хаалга баягаа авъя. Донжаа баягаа авъя. Би бүгдийг нь уучих. Би уух. Юу зөөгч байгаа юм. Эний А нэг юм л дээ. Юм тэр юм хэлээд унтаа сонин. Манай охин дээр гуйлга гээд дүрм болоо. Сүүлдээ зүгээр л уулаад ерөөсөө бүр сайсан. Хэцүү юм билээ. Маргааш нь ажил гараа. Тий, тий. Тий. Тэр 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 ажил яваа. Аа, юмнуудын авах юм нааш. Ийм ажилтай байсан зудлаач гэх. Дугаараар явж байгаа гэж явж байхгүй болчихсон. Жигнүүрээ тоглоогүй хийсэн. Тэгсэн чигээрээ. Дөрөв. Бараг булганаас уучлаа тэшгээр оруулаад амар юм. Энэ чинь манай дасан зам шиг. Энэ чинь ба. Нөө танай Марлагийн аав шүү дээ. Өө, тийм үү. Өө, за. Марлагийн тэр Тэр хадам залуу тоглоод бага олон залууч зулгачлаа. Энд дээр энэ дээр энийг. Аваад бол авсан чинь гурван дээр үгүй хэлнэ шүү дээ. Би бол тавыг авъя гэж бодоод. Гурав байх нь үгүй гэдгээр байгаа. Одоо гэсэн. Үгүй үгүй хүрээд ир. Ирж яваа цагаа. Юм надад юм хэлсэн. Чимхээ юм бэ? Би босоор яагаад тэгэхээр яа. За мега суурь байна. Гоё. Энэ суурийг манай даалгавар олон. Бож тэгж шүү дээ. Ийм намар авдаг шүү дээ. Ямар хүмүүс ирээд одоо охиныг нь хадаг тавиад ингээд байна гэж бодож байж магадгүй. За, миний үе Бачиргал гээд одоо та бүхний минь хүргэн болж орж байгаа Баасансар ингээд төрсөн ахынх нь дүү. Одоо бид чи эхээсээ наймуула Хөвсгөлд одоо ах дүү хоёр хувьд амьдарч ирсэн. Би Тариаланд, ах маань Тосон цэнгэл. Ингээ ахын маань бурхны оронд ойрсон. Тэгээ хамгийн одоо ойр байгаа дүү гэдгээр одоо ингээ Баасансар ингээ аав нь бол одоо үндсэндээ та бүхнээс Баасансар ингээ одоо гэр бүл болохыг ингээ дэрэг гуйж ирж байгаа хүн нь одоо би байна аа Бачарга гэдэг. За энэ миний дуудлын дүү Зоригоо гэдэг. Бид эхээсээ 8 гэсэн одоо Улаанбаатар хотод амьдардаг. Энэ төрсөн дүү маань ирсэн Улаанбаатар хотоос. За энэ бол түрүүн ерөнхийдөө одоо Отонбаяр сайн таньж явах шиг байна одоо. Аяа гэдэг юу бол манай дүүгийн нөхөр энэ ирсэн байна. За энэ Наранбаатар гэдэг одоо манай төрсөн эгчийн хүү нь ирж байгаа. Улаанбаатар хотоос. За ингээд бид дөрөв одоо аавын талаас нь ингээд ирж байгаа хүмүүсээ. За энэ хоёр маань одоо ээжийнх нь төрсөн эгчийн хүүхэд. Энэ хоёрын. Би болохоор Буд Оюун эгч хоёр эгч дүү хоёрын. Энэ гурав Тосон чингэс сумын харьяатай хүмүүс ингээд ээж аавын ах дүү нараас ингээд долоон хүн ирээд та бүхэнд одоо ингээд ураг төрөл болох гээд ирсэн байгаа юм шүү. Аа энийг бас өөрсдийгөө танилцуулъя. Дараа нь та бүхнийг бас өөрсдийг нь танилцуулна. Одоо ингээд ураг төрөл болж байгаа энэ тэнд явбал танихгүй өнгөрч магадгүй. Одоо сайн танилцаж аваа гэж бодож байгаа шүү дээ. Энэгээр аягаагийн минь үү? Чингисийн аяга. Энд баг шүү. За би миний дүү. За юу. Тэгээд арай юу вэ? За та тийш гарч гарч. Яг манайхан тэгээд татсан. Инх тайван цагийн энэ нарлаг гэдэг шинэ холбоо шид сонгосны очаа. Тун гадаа шиг гушуугааны дүү тулан таг шиг зүсээний дүү насан үүрд амьдрах найдвар илгэлдэг. Дэлхийн байсан хөхөндөн тэнгэрийнхаа дор дүрс татсан дэлхий дээр хүний өр болж хөгжлийн эрдэм болж үхээс анх төрөөд эцэг минь тагноод өлгийтэй байсан хүүхдүүд маань өжий тунгалжээ. Ардын засгийнхаа алчаар аав ээжийнхээ хүчээр алдартай сайн ажилтан болж магнаа дэлгэн малчин болж шинэчилж нээдэг сэхээтэн бол хуур нэнгэн хандан хангалсан хүндэт хүндэт гэсэн жирээ дүүрэн өдөө шинэ хадгаа өгч байгаа юм байна. Аав ээжтэй ачлалтай явах юм чинь ах дүү олонтой итгэлтэй явах юм чинь өлзий учрал бүрдсэн өрнөн баян өрөөлийг өөд өөдөн дээш дээш нэвшин өрөөё. Энэ өрөөр бат сайхан орших болтугай. Хурээ! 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 Нэг юм хоёр юм. Нэг хоёроор явчих гурав. Том аяга авах юм уу? Ямар аяга? Дахиад нэг Монгол арх аяга Монгол арх аваад тэгээ шаазан жижиг дунд гарын шаазан байсан ч болно даа. За одоо хаашаа? За одоо ингээд жил дараагаараа дээрээ яваа. А би аяга гэж. За тэгээд Аим шүү. За та хоёр ингэж. Билүүжийн зүүл өглөө. Тийм тэнд идэж байгаа. Аа тэгээ олноороо уугаад идэх гэсэн үг нөө. Одоо нөгөө нэг ах хөргөө хоёрыг нь ирээгүй байгаа. Надад чинь намайг надад. Одоо тэр хамгийн дээр байгаа тэр Одоо эмээгээс эмээгийнх юм. Эмээгийнх шууд өгч Эмээгийнх шууд Тэр үүд энэ байгаа. Юу нь даав. Ах гэсэн ба шүү. Энэ тэр Ахынх нь. Та нэг нэг нэгтэй. Тэр доош тэр цагаан мал. Энэ хоёр бол яг тэр нэрийг бол би мэдэхгүй. Цаа хэдээд хэдээд яваа. А эмээгийн. Аа. А энэ Тий. Энэ настай юм. Энэ хадаг баг. Энэ байна гэх. Хадууцаад байна. Хамгийн дээд яах вэ? Аа энэ. Ингээд өгчих үү? Байхгүй нэг юм. Ингээд Нэрийг дуудаа. Нэрийг дуудаа. Нэрийг дуудаа. За. Дандаа ичээг үлдээч. Аа за. Дандаа ичээг үлдээч. Үлдээч. Аа за. Бороо өөрийнхөө авъя гэж. За за ойлголоо. Дандаа ичээг хоёрыг. За. Чи За дараагийн. Цэцэгмаа гэдгээ аль Нэрээ хараад тэвчихгүй нэрээ хараад. Тэр цагаан малгайтай. Цагаан малгайтай. Аав. Аа за цагаан малгайтай. Тодорхой аавын дүү. Бүгд нь тодорхой шүү дээ. За. Бага. Отгон цэцэг наг цэгч гинэ. Байна уу? Энэ ягаан. За дараагийн наг цэг. Түмэн дэмбэр. Түмэн дэмбэр. Very good. Баатар нагцах. Баатар наг. Цэцэг нагцах. Наасан цэцэг ихтэй. Наад чи нөгөө наад чи нөгөө тэр чи энэ ах юм биш үү? Чингис ах тий. Хоёр. Тансгүй. Яагаа? Энэ ийш одоо. Алтан цэцэг наагч. Тэгтээ яаж бүгд сэдвийг хэрэг. Юу? Та үгцээ өдөр чи явах уу гэнэ, авчрах уу гэнэ. Монхор хоёрын авцаа. Ирж байгаа юм болов. Тэр хоёр чиг ирж л байгаа. Уг нь ирнэ гэлээсээ. Гэрэл цэцэг гинэ. Гэрэл туяа. Гэрэл туяа. Гэрэл туяа тийм ба. Гараа өргөлээ гэлээ. Гараа өргөөд. Тий байгаа нь. Байгаанууд нь арь. За хаанаас юм? Би ихгүй бол би бас Нэг дуутан гут нь гараа өрөөд байна. Ямар сүрэнг. Аа хоёулаа байгаа юм. Тийм байна. Тийм юм байна шүү. Тийм байна. Та тэгээ дунд Очоо солиод Дарж байгаа царайсандаа байж байгаа таарах хөнгө аваараа Тэр нь чулуу. Хоёр гэртээ болчиход байна. Одоо шүрээгээ дуулангуут нь гоод галаар Баасан жаргал. Аа их сайхан. А тий буруу нэр. Энэ нуруу ичээ юм. Аль эхнэр нь хаана? Аа за. Би гинш нөө гараа өргөх мартчихад байгаа юм уу? Гараа өргөн шүү дээ. Нэг жаргал юм уу? Тэр нэгнийх нь нэрийг мартсан бохой буруу хэлсэн юм билээ. Яг л танах энийх юм. Манайх багийнх гэсэн. Баг гэж хэн байсан бэ гэсэн. Дан. Хэсэг байж. Баатар хүү авга ах. Ариуна гэж. Цэцэгмаа бэрэгч. Аа тэр. Тэр Би гэж юм гараа өргөж. Энийг ах хүн гараа өргөрөө. Эхнэр нь аа за. Энийг тэр цоцол минь. Миний томж тоо. Мөнх хоёр. Ирэх юм уу? Тэр. Биш ээ. Эвжил лам. Аа, дэмжил лам байгаа тийм. Энэ одоо наац эгч. Одоо тийм Тэгээд яг тийм баг тийм. Ааш. Тэгээд одоо асуугаад. Дулмаа ирээгүй гэсэн. Баатар. Одоо чимээгийн Чингис төвчийн нэр юм. Мөнх наран мөнх наран. Наран баатар. Одоо энийг Өгсөн усыг яах вэ? Хүмүүс бичээд бичээд орно.